За энэ хуулийг бас байнгаар болон чуулган дээр гишүүд нэлээд сайн бас хилэлцээд асуулт асуугаад хариулт аваад бас тодорхой ойлголттой болсон байх гэж байна. Тэгэхээр нэлээд чухал хууль байгаа юм аа. Тэгээ байнгаар дөрөвчд бас дэмжигдээгүй гишүүдийг бас энэ хуулийг бас хилэлцгээд дэмжиж конопондоо хөрөхгүй бай санал өгөөч гэж хүсэж байгаа. Монгол Улсын засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт энэ цахим Монгол болноо. Энэ төрийн үйлчлэг ард иргэдтэй төвөг чиргэдэлгүй хүнд сурталгүй шулуухан одоо шууд хүргэдэг болно гэсэн том зорилт туссаа. Одоо иргэд маань заавал нэг төрийн байгууллагын үүдэнд очиод төрийн байгууллагаа очих гэж бөөнд чиргэдэл зардал болоод очиод нэг төрийн албаа гэсэн хүнд суртал одоо тийм ууртаа загнасан зандарсан өгөнд одоо стресстэж төрийн үйлчлэг авахгүй бах гэрээсээ гар утснаасаа төрийн үйлчлэг авдаг бах ийм одоо зорилт бий тавьсан байгаа. Үүнийг одоо хэрэгжүүлэхэд бодиттой бас нэг тодорхой үр дүн гарах асуудал бол энэ камержуулах асуудал гэж харж байгаа. Сайн Нямбатар сайд хэллээ. Хэрвээ энэ камержуулж чадах юм бол гемт хэрийн гаралт 90% буурнаа. А ер нь камертай газар бол гемт хэр ерөөсө гарддаггүй. А гарсан ч илрүүлэлт нь бол 90% доо нэмэгдэнэ гэж хэлж байгаа. Энэ бол маш том үзүүлэлттэй, маш том үр дүн. А үүнтэй холбоотойгоор одоо цагдаагийн албаа гэхшнээ эргүүл хийж тийм үү, маш хүн хүчний зардал гардаг бол энэ зардал төр хэмжээгээр буурна гэж байгаа. Цаасны зардал, албан томилтын зардал, хурал зөвлөгөөний зардал гэл одоо үндсэндээ бол маш их зардлууд гардаг шүү дээ. Бид бүгд мэдж байгаа. Энэ цахим одоо ковидтэй холбоотойгоор бидний цахимаар хуралдаа сурчлаа, цахимаар одоо ажиллаа хийгээ сурчлаа, хурал бүх юм аа. Үүнтэй холбоотойгоор үндсэндээ бол цахимжих асуудал бол маш чухал аа. А цахимжихыг одоо бодиттой үр дүн харуулах нэг чухал асуудал бол камержуулах асуудал байна. Тийм болохоор хэдүүлэн төслийн дэмжээд хамгийн гол нь камержуулахдаа яаж хүний эрх зөрчихгүй байх вэ? Иргэдийн одоо хувь хүний одоо халдшгүй байдал халдахгүй байх уу гэдгийг хуулинд нь сайн тусгаж өгөөд ингээд одоо явчихъя. Ингээд одоо энэ асуудлыг шийдэхгүй бол энэ бас бодиттой үр дүн гарах асуудал яригадаад байгаа. Энэ дээр л хэдүүлэн анхаарал ажиллачмаар байгаа маа. Ингээд одоо бас нэг засгийн газрын мөрийн хөтөлбөр болон одоо энэ камержуулах асуудлуудаа энэ орж ирж байгаа. Дагаад одоо бас нэлийн хэдэн хууль орчих гэж штэ. Энийг бас хамтдаа одоо хилэлцээд а ямар нэгэн байдлаар одоо улс төржүүлээд юу гэдэг одоо сонгуул Монголтой холбох шаардлагагүй энэ асуудал бол үндсэндээ хууль бол батлагдах юм бол эх оны 1 сар 22 оны 1 сарын 1-ээс хэрэгжих бах. Тийм болохоо энэ дээр одоо гишүүд ихс анхаарч өгөөч ээ. Аль болох одоо цахимаар ажиллаа хийдэг энэ хэмжээгээр төрийн албаагчдын оронтой зардал буурдаг. Энэ хэмжээгээр албан томилт одоо бензин шатхуун бичиг цаас энэ зардлууд уурч энэ хэмжээг төсвийн орлогонд юм нэмэгд зардал нь буурч а эргээд төрийн албаагчд иргэдтэй хүн сурталгүй хэрэгдлгүй ажилуулж хөргөдөг ийм бололцоо боломж хүрдэг юм том агуулга явж байгаа. Түүний одоо нэг бодиттой хурдан харагдах үр дүн бол энэ камержуулах асуудал гэж харж байгаа. Тийм болохоор гишүүдийг бас энийг конопондо гар хөрөхгүй дэмжиж өгөөч. Тэгэхгүй л өчтө байнга гараанд унтсан юм а гэдгээс дахин хэлье. Баярлалаа. Захмаар үхэл гишүүд. За захмаар Бямсрынгийн хамгаалагч гишүүд.